Догшин ноён тэ амрыг айлтгай. Захар аравт та амгална уу? Ана аравт тав тавиц. Манай аравт нутагтан буцаар бэлдэ гэж байна. Ялсан баатруудын ухаан төрлөг 20 төмөдийн тэнгэр дор дуурсаж байхад аргачгүй юм да. Захар аравт маань. 20 төмөдөд яар нэр алдарн төгөж байгаа. Өвгөн отчийг залж авчрах хүндтэй албыг би таны харамтад оноож байна. За мэдлээ. Их хааны зарлигийг босгохтун. Чингис хаан газар газрын эрдэмтэн мэрэгэд гар орчмодод тун таалалтай ханддгийг та юу гэж санах? Ичрэгт. Эцэссэн орны хоогонд явна гэдэг асуусан хэрэг. Тулаан дундаас амиа хоо хойлон зугтагсад хаглаг хөвчөөр орогноч тэнэж яваа. Аравт тийм зуугал эрстэй улаан халс тулахгүй хичээ. Эдний замд юу тохиохыг мөнх тэнгэрэн мэдэх. Дэвтгэй. Я
믿고 믿고 하노라. 샤가지 두드려 죽었다. 이 온통 기운데. 허드웨이, 허드웨이. 마, 이 초도 어디서 소주? 복등들이 어디로 죽게 됐대니? 우리들 애들이 앞지지. 지리 붙이게 되면. 어떻게 앞서 죽신데? 간투슨 소주냐고 걱정된다. 복등들. 매트가 참도 매치가 세니 있고 소주고. 오르면 흑기구에 제가다. 아이차 님주 어떻게 하면 또지? 마, 초도가 님주 다스. 이쯤 기형, 요거 해킬 초도 허르텐다. 이놈 어디 소득 했어? 잠시 아무 허 담기 안 떠겠어. 이거 어디 담기 안 떠겠다고가? 제발 소득 해. 여름 이거 어디 담 떠죠? 잡수 있는 듯이 없다사. 아르 нэгэн дуугархаар нь эргээд очисон чинь ийм нэг хүүхэд байна. Тэгэхээр нь би хаяад явж чадсангүй аваад ирлээ. Иви, осо хөвтэйл хүүхэд. Тэгээд хараас уудаг ш. Эний чинь бас нэг малдахгүй байх хэрэгтэй шүү дээ. Аа. Өхөрдөд байгаагаараа уужмал малхан хэз. Энэ нойрны толомд өвч асруулснаас. Хонны сүл аманд нь цуулгаад үлдээвэл хараа илүү амьдрах байлгүй. Oh, Үгүй нэр бид нар илүү нэг хоолны цавар юу их юм бэ? Сул бэхэ. Хүн нэмбэл хүнс нэмнэ гэдэг дээ. Энэ хүүхдийг хэнээр харуулах вэ? Би данда эмси үйл ярих хэрэгтэй. Доктор Грэ, чамаас өөр зөөлөн гартай хүн бидний дотор байхгүй шүү. Оцноро хэхэрд мартах юм байгаа. Тэгээд би хүүхд асар ажил надаа. Би ч чичгүй. Аа, би боруу юм ичгүй.
хүний айн аварна гэдэг чинь сайн хэрэг шүү. Хүмүүс санаа амар байж байна. Цаад хүүхдээ аваарай. Хүүхдэн ер наад олмоо. Айдүү, энэ чүнэй хоосын нэг аваатач. Нэг айдгийн надад салгаад үүдгээр дүү. Энэ мөн ялхаанд нэг хөгтөнгөр яхад юунд ингэж сүхлөө? Тэр чинь бас учиртай үлээ. Чоны бол болмор гэж хараахад учир байх уу? Манай чон совгийнхан нацицлсан баатар ирэхээр зогцыг чонд идүүлдэг заншилтай. Чонд идүүлдэг? Буурлж байгаа ч гэсэн баатар ирэх болосой гэж зөгөнж байна. Аа, хөгтөө. Хой тамина. Юу нэ энэ үдлж омдлох юм биш үү? Одоо тонгоцоод өлүрж өглөө. Чи хаалнаас олч нэг үхэн шүү. Одоо ч үгний бол утгалдаг, ургадаг сайр гэдэг чинь энэ байх нь. Сорог сонсоход өвлөн уулнасаа бууж ирчихэд зуны ихэн сард буцаад нөөчихт юм гинлээ. Шуруудаг сайр шиг ногдмал амьдралтай хүн юм биз дээ. Өө? Энэ жил өвсний шим арай л эртэх үцээ юу дээ? Арахгүй дээ, арахгүй. Нар хуртагш сайхан зум болсон бол хадалт хэсүү. Хоёулаа хичээж байгаад эмийн өвс ургамлаа ахиухан базаагаад байна. Үхээс усдыг үдсэн өвгөн ноён хөх төмөр. Тэр Чингис хааны эсрэг тэрсэн босоод усыг ис олов. Эцэст нь үгэрсэн өвч нөн эмчлүүлэхээр өвгөн отчийг зорин ирж байна. Дангаас хамгаалалтаар хол явах. Хамгийн шилдэг аргуул сөрж довтлох байдгийг. За. Болж байна, болж байна. Дөгөө. Ah!
хэрвээ жихаа над арчин цоорчгүй. Элдэн нансан арьс гэдэг элдгээтэй байдаг юм аа. За, элдсэн арьс чинь торг болж, элдсэн хүн нь мөнх наслагаа. Ерөөлөр болгоё. Хүн өтлөхөөр шинээр ирэх ач зээдэн өлгийн зэхэд суух амар амгалан цагийг л хүсэх юм байна ч үгүй аравтам. Хэдүүлэн овгон отчийг залж Шингис хантай золгуулаад санаа амар харицгаая. Хэлээд яах вэ? Аравтам уу? Энэ хавар нэг юм явжтэй. Бар гөрөөсний лмөр байлгүй. Бар гөрөөсч ийм томор үлдэхгүй баха. Ихтэй юмыг яаж мэдгүй. Шин шүл уухч юм билүү. За би ойрхон харчаад ирэй. Чи усаа аваад очиж байна. Таны үед үнэг шиг овч чон шиг зоригтой бай. Сусан долонгсон ирэл шиг бай. Дарасан нэхүүлтэй болж. Энэ хүүхдийн аргарихнаас хэн нэг нь амьд үлдчихэ. Хүүхдээ авах гэж бидний хойноос мөрдөж байгаа юм биш үү? Тэгвэл энэ гартаа хүүхдийг модноос өлгөж орох. Хүүхдээ авлаа гэж бодъё. Тэгэлэгэд бидний зүгээр арах уу? Бидэд бидний орон гэрийн сүйтгсэн уус гэж шүтэн үүртэл зууж явах. Анханасаа л энэ хүүхдийг авдаг нь буруу зүйл.
Бид чинь зорилгоосоо өөр юм сатарч болохгүй юм байгаа үстэй. Болоод өнгөрсөн хэргийн хойноос маргалдаад яах вэ? Тэгээд амтны нэс хурыг хаяад явах уу? Юутай ч морон буруулах. Хожим юу болохыг Тэнгэр мэдэг. Таны эцэг хөхтөмөр ноёнтынч нарийн ухаантай хүү юм аа. Өвгөн отчийг аваад явна гэдэг чинь мөнхийн ус ууснаас ялгаагүй үсттэй. Замд чинь элдвийн сэжигтэй зүйл тааралдаг үнс. Вэ? Эзэн тэмэн. Ямар нэг юм болоо. Ер нь бид нар жаахан сэрэмжтэй байхад гэмгүй юм шиг байна. Холтой байх ус хоёр талаас нээлж яваад хөх төмөртөө уулзч үгэн очиг авч явна гэж хэлээд явлаа. Шижир санаа яасан? Мэдхгүй. Би тэр гол дээр очиж сарсан. Эрх хүч нуудж амдсан баг. Өстхөн өлийн даваан дээр хэчээр хөх төмөр энд таарлддаг байжээ. Энэ хүүхдийн гэр орныг хөх төмөр байшаа ирэх замдаа сүйд хийж илдэ. Харуутаа. Тэгвэл гэнэтийн довтолж ороод өвгнийг булааж авъя л да. Тэгж болохгүй. Тэгээ яа гэж. Зүгээр ингээ гараа хэмхээд хүлээж явах хэрэг үү? Байдлыг тандаж, өвгнийг оргуулж явах арга бодъё. Цагаарта. Утсын өвгөн хэн хүнд байсан бэ? Бид чинь хаянд нь үдэрсэн хэрэг үү? Тийм ээ. Би сая. Хойгоо амсдгаа. Явъя. Чей замдаа гараа. За. Таны таван тамирчин нилээд дорд орсон байна. Тийм болохоор хэсэгтэн суурын сууж там барихаас нааш хуучин хэвдэн орохгүй гэж танд минь озон хэлвэ. Отож минь
би ч гэсэн танд хэлээд байгаа шүү дээ. Өдөөгөө суутай 20 төмөн бостын эрхшээлд орж хаадын хаалга ноёдын үүсэр сацсан шаашиг тард байхад би санаа мөр сууж болно гэж үү. Бид чинь ууландаа нэг эзэнтэй. Шалгандаа нэг ноёнтой. Явснаар юу хожвоо? Үүний оронд эртний хүчрхэг өвгдийнхээ мөрөөр замнаж нэгдэж нэхтер бол дээргүй юу? Би ч гэсэн танай сандгийг сонсоор өдөө боллоо. Даанч нэгэн биед нэмэр болох амьд нүгүй дээ. Харийг жарахыг шийдэж харийн бие анжигдаж байна. Үүнд минь таадын болж хамт явдığım бол хүссэн хүсэл минь биелгэн дэр. Та болоод таны дээц хамаг Монголын ихстэй хизээс үл мартагдах өс барилдсныг би гадарлана. Үгүй гэлээгээд өшөө хөөвөл ташаа хуурдгийн үлгэрийг та эрхвэш мэдэмэрсэн дээ. Тийм ээ, та миний жагадсан газар маажлаа. Өшөө хонжоондоо нэгдэг зүгэйтсэн би лав тэмжиний албат болж чадахгүй. Сэргүй тохиосон учрал аюулаа уулхан илвэг. Догшин ноёны сэрэгт хяар цохиулсан хөх томор ноёны хүү хархор. Нэхэл хатуутайгаараа зард гарсан энээг аравтын араас уламгсан мөшгөх нь энэ. Бодоо дагаад яваарай. Мөр үлдээ. Эзэнтэй. За яа. Мөрийг нь алдчихлаа эзэнтэй. Юу болов миний хөө? Хөө, харахаарай бухатай хамт ирж байна.
эндээс хөдлөхгүй ямар юм хийгээд байгаа хүмүүс вэ? Эндээс нэг арт зүглэж байна. Юу гэнэ? Тэд ирэх замдаа. Манай хатмын гэр орныг сүйтгэж, эхнэрийг минь алж, хүүгийн минь голцолж аваад явсан байна. Өтөн өдөр чинь мөрийн мөшгөд шургадгийн сайрал оруулаад алччихлаа. Этаны хар хилээ гэхэд гахча харуут явуулаа байна. Тэгэхээр өвгөн отч руу ирж байгаа юм байна. Та илдүү юм бодолгүй. Энэ өвгнийг эндээс аваад бушуухан шиг явж үз. Би энэ 10 толгойг тас татгаас нааш эндээс хөдлөхгүй. Хүчээр хийдэж болдгүй учир гэж байдаг. Миний аймаг өвгөн отчийн гарт байна гэдгийг чи ухаарж байгаа биз? Тамд хүртэл амьд явж тэмтгий бурхан хааныг гатгаж Тэмүүжиний өөдөөс дөрхөрч чадвал миний зорилгогүй ч гэнтер. Тэгж байж чивэд хоёрын алдагдсан эрх мэдэл гажар нутгаа эргүүлж авах бол. Эргэн тойронд харуул гарга. Хөдөлцгөөй. Хамаг айлгаж ичихгүй тулд манаанд мордож байгаа шүү дээ. Ахай таа. Би ч гэсэн танийхаа амар амгалан хамгаалахаар манаандаа мордъё доо. Ирсэн гин бүхэн байна. Надаас битгий. Миний нэр шижир санаа гэдэг. Би танахыг харуулдаж 3 хоноллоо. Хүхтэмөр нааны цэргүүд өвөөтэй уулзах боломжийг танд олгохгүй л бол. Хүч. Харин тийм ээ. Ямар сайн дэл ингэж яв. Маргааш бид нар нүү. Би мэдсэн. Хүүгэн отч гэрээс нэг шалхам болдохгүй. Өглөөрт нүүдлийн өмнө уул усанда өргөл өрөхөр явна гэсэн. За би явлаа. Чамаа хэн гэдэг юм бэ? Үнэн мөхлө. Бид нэр өнөөдөр тулаанд орох юм. Чи яагаад гэж бодов? Та тулаанд орохынхоо өмнө л ингэж тэнгэртэйгээ харьцдаг юм шиг. Хөө минь. Тулаан хийнэ гэдэг чинь хүсэх юм биш үү даа. Ха. Та ер нь бүхээ сайдгүй. Хин айдсыг тавч чадаагүй лээс. Тулааны талбарт хамгийн түрүүд өгч, хамгийн түрүүд мартагдав. Харин жинхэн баатар эрийн хүч бусдад үлгэр болж ялах хин ид тавыг мэдрүүлж байдгийг.
Бийн хувьдаа ингэж үхэхээс айхгүй. Та тэгээ юунаас айдаг гэж? Харин өвчин зовлон дайрагдаад амьд үнхний асарханд орчихгүйс л. Ийм сайхан сартай шөнөөр цог намнаж наадддаг байсна. Чи ирэн санддаг уу? Саналгүй яхав. Чи ч мөн адтай харагдав гэсэн. Чи ч гэсэн сайн харагдав гэсэн биз дээ. За цофи орлоо. За нүмөглээ. Би чамд нэг мэлэх гэсэн. Нэгэр хилдээ цуулж чадахгүй хөтгөх гэж юм дээ. Араас нь хөлтэй явход үнэн гинэж. Итэрха би ээжигээ бодсоо зүр мэлчихлээ. Явж наад нүднийхээ хорыг гарга. Түгүрээ би одоо унтахгүй. Яг гэж юм нуудыг сэрэгт явуулдаг байна. Уган чамаг эцэг чинь баатар ир болсон гэж бодож байгаад. Тэгэл чи. Намаг байгаа хөт. Аадмын. Тэгсэн танд айн бүрхцэг хэллээ. Тэгэд намайг зэрэгт мөрдөхөд. Муу ээж минь. Ойлгал үлдсэнд. Бод уус. Аавын тавлан тавтагдах мэй гэж эмээсэн байлгүй. Ээжтэйг дахиж уулзахгүй байх. Ингээд нойрон блоод байвал чи ээжгээ дахиад л уйлуулна. За за явж умд. Ээжтэй хүн үхдэггүй гэж үхтээ.
сайхан ачаалаад хөдөлчихөй. Би явж уул усаан аралдаж аян замын үлзий өсөд ирэй. Эгэлгүй яах вэ? Та эндээс цэрэг дагуулад яв. Баян хангахан аргад цэрэг юуны хэрэгтэй лээ? Эндээ аян дам бэлдэж байсан дээр байлгүй дээ. Урдсан би муу яран жүүжүүлэс. Сэрээд хөлөг барьж үжихэд хамаан арчилж явахсан тэнгэрийн дохоог нь. Ийм байхад би танд хөнгөн хандуулж болно гэж юу? Хийцэж би Чингис хааны зарилгыг танд улам жил харьсан жирийн цэрэг байна. Хол хоёргүй алдар сүм төгс. Их эзэн Чингис хааныг хүндэтгэж явдаг сэтгэлээ сөгдөж илэрхийл. Оохлын мохор салсан болох өвгөн би хөл тушаад гар ихэстэл суунда. Хүслийг биелүүлнэ. Миний омбол охиныг бидний гараас заас салгаж аваарай. Миний омбол Наста арас нь хүлээж яваа. Хурдан явцгаа.
өвгөн отчиг хураачгч. Энэ сумаар тэрнийг харуулж алсан байна. Өнөө мөхлөө би амбулт сонсторч гэлээ. Тэнийг толгой би эртхэн ажиллахгүй явда. Хадах юусэн юм чинь? Зөв хараавч. Энэ түүний хүнөө хархор яасаа. Арасын яваач. Босоо. Батрик миний хүлээн авах.
өөрхийдөө мөн мөнхлээ. Отчиг хараасан цэргүүд ч олдож амжаагүй байгаа та. Өшөөг нь авч өг юмсэн. Би ч гэсэн тэднээс өшөөг авмаар. Сандагач хүндтэй өхөлө сонгосон хүний араас гашуудтгүй юм. Тэр одоо бидний тэнгэрээс харж байгаа. Аваач ихс отч өгнө гэж аварч чадсангүй. Одоо бид ямар нүрээр нь догшин ноён точж уулзах юм бэ? Аравта. Отчин амбулахын хөхтөмөртэй хамт яваа. Тэгээ та яах гэв? Намайг хөхтөмөрийн гараас амбулахныг салгаж явна гэснийг сонссон биз дээ? Хараасаа бид нэхүүлтэй байж дээр нь хөхтөмөрлөө давтна гэдэг чинь улаан гал руу үсэрч явсантай адилхан юм биш үү? Энэ бол отч өвгний сүүлчийн хүсэл. Нэг мөн охины төлөө явж толдох гэе юу? Биднээс дахиад хэдэн ч өгөх юм блэ? Би ингэж нэргүй өгөхийг хүсэхгүй байна. Тэрний оронд догшин ноёнд айлтгаж энэ тодгойгоо тушаасан юм дээр. Хүний эцсийн үгийг биелүүлнэ гэчхэд хэлсэндэн хүрэхгүй бол ичгэвтер хэрэг. Тиймээс чамайг та нарыг хамт яваач гэж би албатахгүй.
нэг удаа би таныг их уурласныг та санаж байна уу? Юу вэ? Ийм нэг мандтай өглөө таны морийг имэлэх гэж байгаад цулбуурын тасдуулж алдсныг. Тэр чинь би мартчихаж амийн дааж явсан аргатны хувьд би начныхаа ач хүл өлгийг нь зэхэж өгөх ёстой. Миний хүч одоо том хэрэг болчтой. Чи өдөөд сайхан өглөө байна. Бүгэн та хоёр надтай биш. Тэдэнтэйгээ үлдсэн бол сайн юмсан. Эзэн ноёндоо үнэн зөвхөн үзүүлэхин тулд унсан мориндоо мөнгөн бугын баг зүүж шийдвэрт тулаанд ордог эртний нэгэн явсан. Бидэнд бугын мөнгөн баг байхгүй ч гэлээ танд зүтгэх сэтгэл үү. Та бид ч гэсэн ача ахтайгаа өрөө ашуулж явсан уу? Тийм болохоор начны ач хүүгийн үлгийг хамт зэгэж өгөх ёстой. Бид ч юм бас арвуул байна шүү. Бидэнд дуусгаагүй үйл байгаа баха. 10-50 нэгтэй гэдэг. Явцгаа. Сайхан суу. Өвөний чинь ухал. Чивэд хоёр юм. Хэн хэнтэж хүнд тослоо. Өвөө чинь чамайг надад махтадаг байсан.
Наянда үнэн зэтгэлэн үзүүлэхин тул онсон моринда мөнгөн богийн багдууч хийдвэрт тулаанд ордог эртний нэгэн явсан. Үхлийнхээ газар ирчихсэн байна. Юхт. Бол. Донос. Эдсэн бол байхаан болсон. Зарилыг хүлээж тушаал биелүүлж чадаагүй цэргийн толгой мөрөн дээр байх учиргүй. Эцсийн мөчид хүний ёстой цэргийн цаастайгаа үлдэх нь хамгаас чухал. Иймд
үхлийг нэр төртэй тосох хэрэгтэй. Гэё. Та сэтгэлээ амар байлга та. Нэш. Айт. А. Чи миний хуяад өгсөнийг надад хийж өгөөч. Чинхэн баатрын ясаар амин өгчөв. Хлисэр байтал өхлийг өмнөөс гүйж хүрсэн хүнийг ямар баатр гэж хэлэх юм бэ? Харин чи бол усанд орсон ч хуурай гарч чадах сахитийг уншо. Thank you.
хэцүү. Үлсэн. Ураг хэцэлгээ. Энэ ноён болох ус хэмж би л харин одоо чивний үгүй миний хатан болох ухаа
хараал хүлээсэн цэрэг альваад сатаарах ёсгүй. Эннээс болж алдаа гарвал ялаа шударгаар хүлээж засаглалны шийдвүүлэх учиртай. Энэ бол цэрэг хүний үүрэг. Сүүц ус хоёр мөнхөд харшдгийн адилаар цэргийн цаас хүний ёс хоёр зөрчилдөж байгаа нь энэ. Ийм эгзэгтэй үе цагаар аравтан хүмүүний ёсыг эрхэм үзсэн. Догш ноён чамд та өршөөгдөн. Би таны даалгасныг биелүүлж чадсангүй. Өвгөн отчийн ом бол охин өн мөнхлөг арай хэж авчирлаа. Юуне? Би танд зөвхөн өвгөн отчийг өөрийн авчрах хааны зарилгийг боолгосон биш үү? Тийм ээ. Гэвч миний буруугаас болж өвгөн отч осолдлоо. Та намайг шийтгэх дүн. Хэрэг нэгэнтэн ийм дээрээ тулсан тул эрхэмш та өөр дээрээ унах ялыг гадарлаж байгаа бах. Их засаг хуйлан заасан ёсоор таны төгийг хурааж өөрт ч нөхүүлэх ял оноох учиртай. Бас таны цэргүүдийг тарааж бусад арав тутад хуваарлах болно. Бүшин уйн тэмэн та их засаг хуйлд зааснаар бологтун. Найтан өршөгтөн. Захир аравтан өвөө бүт хоёрыг аврам хамгаалахын тулд цэрэг ирсэн. Хайртай хүүгийнхээ амийг золин байж энэ хүртэл тэмцэж ирсэн билээ. Ийм шудраг дайчин ирийг өчгөө засаглах нь хожмын эндэгдэл болох вэ гэж би эмээ. Он мөнхлөө айдаж үз. Би хаан эзнийхэн зарилгийг бийлүүлж чадаагүй тул үхэх ялтай. Үгүй. Харин ч та гавьяатай хүн. Өвөөг минь дайснууд хөнөөсөн хэдий ч Онбол охин намайг та аварсан биш үү? Танд хэлэхэд хэцүү байгаа бол таны өмнөөс би ноёнтэд хэлж өгье. Догш ноёнтэн минь өршөөж хайрл. Өвөөгийнхээ эрдэнэ чадлыг би өөртөө өгж авсан гэж итгэж байгаа тул хаан эзний өмнө нүур бардам очиж чадах билээ. Өршөөж үз. Буруугаан хүлээж ирсэн чинь таны үнэн сэтгэлийн илрэл боллоо. Босготон. Одоо та хааны зарилгыг хүсвэрдүүлэв гэж сэтгэлийн бүүчлээ. Би энэ явдлыг өөрөө биеэр хаан эзэнд айлтгаж танд унах ялыг хөнгөж өхийг хичээнг үлэн гойх болоно. Надад хэлэх зүйл байна уу танд? Хэрв та болгоо бол би олж ирсэн хүүхдээ өөрөө өсгөж хүмүүжүүлэхийг хүснэ. Өөрийнхөө болох тун. Эгэл цэргийн цээжинд өрлөг жанжины зүрх цохилдог гэдэг үг байдаг баха. Таны энэ хүү ирээдүйн эрд зэрэгтэй баатар ч юм билүү. Энэ бол жирийн гаравтын түүх үлээ. Ийм эгэл жирийн олон гаравт Монголын эзэн түрний баатарлаг түүхийг бүтээлцсэн юм. Тэдний удам хойч газар төмөртэй дэнгэрт суутай амьдарч тэмцэрсэн билээ.